За сайн бацхан өдрийн мэнд. За манай менежерүүд одоо баахан тоон дунд нөгөө дүн мар нэгдэх баахан тоон дунд тултаа сууж идэг Excel-тэй. За ингээд Excel-ийг энэ олон тоон нэгтгэл дундаас бид нар хэрэгтэй тоон мэдээллүүдээ хэрхэн хурдан одоо хүний нүдэнд тусгүйц байдлаар ялгаж харуулах вэ? За мэдээж уламжлалт аргаар буюу юугаар харуулж болно? Графикаар харуулж болно. Төрөл бүрийн графикуудаар. За ихтэй графикуудаар харуулах чинь ялангуяа их олон тоонууд бол учир замбраа болдог баахан болон болчдаг. Тэгэхээр шууд жишээлбэл хүний нүдэнд энэ юун дээр ил энэ бүсгтэн дээр ил яаж харуулах вэ гэдэг асуудал. За энэ дээрээс бол энэ conditional formatting гэдэг menu цэсны conditional formatting гэдэг юм функцийг ашиглаж болно. За жишээлбэл highlight. За тэтөө ус дэж гүйцэтгэл тэтөө ус доош гүйцэтгэлийг өнгөөр ялгах гэдэг. За top баруун гүйцэтгэл. За дунджаас дэж дунджаас доош. За энэ жишээлбэл дунджаас дэж гүйцэтгэлүүдийг ингэ харуулж болж байна тийм. За тэгэнгүүт энэ дээрээ бас юу нэмчиж болж байна. Айкнууд нэмчиж болж байна. За өнөөдөр нэг хүн бас надаас асуусан байгаа. Trap client буюу айк юу гэрлэн дохоо гэж яриад байгаа монголоор зөвлөлтөө trap client. За энийг бид нар шууд энэ хүсэлтэн дээр оруулаад ирэх юм бол маш хялбархан одоо аль аль ангиуд аль хэвчээл ямар хүсэлттэй байгааг нь харах боломжтой. За ингээд дефолт утгаар нь шууд ингээд хэлбэржүүлээд үзье. Мэдээж юугаа сонгоцсон? Хүсэлттэй сонгоцсон. Ингээд conditional formatting icon set дотроос энэ за альч төсний сонгож болно л да. За гэхдээ traffic light-ыг сонгоч. За ингээд энэ дундаас бол одоо нийт хүснэгт дундаас шүү. Энэ бүх хичээлийн бүх анги. За илүү өндөр гүйцэтгэлтэнүүд нь бол энэ ногоонор дундаж гүйцэтгэлтэнүүд нь бол шараар баг гүйцэтгэлтэнүүд нь бол арай баг гүйцэтгэлтэнүүд нь улаанаар харагч. Тэгэхээр аль анги ямар хичээл төр хамгийн олон улаан гэрэл ассан байна. Энэ хичээл бол одоо дундаж гүйцэтгэлэрх баг байш шүү гэсэн юм анхааруулах тохиол өгч байна. Харин хичээл хичээлэлээр бол ялгаагүй. Өөрөөр хэлбэл энэ биологийн хичээл жишээлбэл энэ нүд нь бол бүгдээрээ энэ дундаж гүйцэтгэлтэй байгаа. Гэвч биологи дотор аль анги нь сайн бай гэдэг ялгахын тулд дахиад өөрөөр хэлбэржүүлэх шаардлагатай болно. За ангингууд доор нь би энэ нүд юугаа копитууд тавьсан байна. За тэгэхээр эхний зөвхөн биологийн хичээлээ агуулсан тий гүйцэтгэлийг агуулсан нүднүүдийг сонгоод conditional formatт ингээс энэ юугаа хийч айкон сайттай оруулах. За тэгэнгүүт энэ дунджаас дээгүүр нэлээ өндөр гүйцэтгэлтэй анги байна. За нэлээ тааруухан гүйцэтгэлтэй ангууд нь юм байна. За энэ гэхдээ яг энэ дефолт утгаараа буюу программын тааруулснаар гэж байгаа. Энийг өөрсдөө зохицуулж яаж хийх үү гэхээр conditional formatting-ийн хамгийн доод хэсэг manage rule гэж байгаа. Эндээс edit rule гэдгийг сонгоод за энэ дээр жишээлбэл 67 33 гэдэг ингээд оруулчихсан байж байгаа ч. За энийг бол энэ арилын type хэсгээр number буюу жишээлбэл 75% дэш гүйцэтгэлтэй. За 60% дэш гүйцэтгэлтэй, 60% доош гүйцэтгэлтэй ч гэдэг юм ингээд сонгоод өөрчилж болно. За тэгэнгүүт энд бол 75-аас дэш гүйцэтгэлтэй ийм юм ангууд байна. За 75-аас доош гүйцэтгэлтэй ийм юм ангууд байна. Тэгэхээр өөрчлөж юм. Гэхдээ нэг алдаа гарчлаа. Сая менеж рүүл дотор энэ ардлын энэ 60 гэдэг юм байна. Top percent эрэ явчлаа. Дахиад top гэдэг 1-60 гэж. За тэгэнгүүт одоо 60% доош гүйцэтгэлтэй анги байхгүй гэдэг ингээд харагдаж байна. За энийг бид нэрэ арай өөрт ашиг юу хэрэгтэйгээр яаж хэлбэржүүлэх вэ гэхээр edit rule гэж ороод энэ дээрээсээ percentile гэдэг ингээд авчих. Percentile. Тэгэхээр 67 одоо нийт энэ 10 бүлгийн жишээлбэл 33 өндөр гүйцэтгэлтэй 30% ногооноор. За 33-аас дундаж гүйцэтгэлтэй 33-аас 67 буюу 3/1 шараар. За тааруухан гүйцэтгэлтэй 3/1% улаанаар. Одоо тэгшин ингээд ангиудыг гүйцэтгэлээр нь ангилж байгаа гэсэн. За ингээд арчих юм бол бусдаас илүү өндөр гүйцэтгэлтэй 3 анги, дундаж гүйцэтгэлтэй 4 анги, тааруухан гүйцэтгэлтэй 3 анги гэдэг ингээд гараад байна. За дараагийнхан ангийг тэр бас сонгоод conditional formatting руугаа ороод item set дээрээ дараад
Тэгээд менежрүүлгээд дахиад эдитрүүл нэг персентайл болгоод ингээд арчиж болно. За тэгээд ок гэдэг. За гих мичлэнгээр энэ одоо төрөл бүрийн югаар харуулчих болно. За персентайлаар нь персентайлаар нь. За ингээд. За мөн айтын сет рүү оръё. За энэ албаны зурагт жижиг юм талбайтай. За энийг жишээл гэж оруулаад энийг бас персентайл стайл болгоод эсвэл зөвхөн гүйцэтгэлийн хуваар заагаад өгчөж болчих юм. За жишээлбэл энэ доотлол нь дундаж гүйцэтгэл бодсон байгаа учраас аль нь дунджаас дээш вэ? Аль нь дунджаас доош вэ гэдэг юм шиг тоогоор заах өгч. За багтахгүй очоос нэг багсгачий. Га. За ингээд энэ дээр number number. За энэ жишээлбэл 70-182. Ой гүцтгэл. За тэгэнгүүт энэ ардлын номер дээр болохоор за одоо 70. Зөв тоол өгч таарна 69 гэдэг өчтэй. За ингээд арчих юм бол дунаас дээш гүйцэтгэлтэй, дунджаас дээш гүйцэтгэлтэй 3 ам тус нь одоо юу гэдэг вэ? 69 ус доош. Таарах юм гэдэг. Бид нэр яг өөрт одоо шаардлагатай юугаараа тоо мэдээгээрээ дугаар хэлбэржүүлж болно. За энэ дээр томьёо хүртэл бас бичиж болно. Томьёо. За ингээд нөгөө томьёо энэ төр бичигд төвхтөө байх юм бол юу очиж шууд өнгөөр ялгачих бас болно. Conditional formatting руу ороод топ ботом сел дээрээс average. За энийг жишээлбэл ногоон өнгөр just дэш гүцэтгэл ингээ ялгачиж болчихно. За тэгэнгүүт одоо үлдсэн хэсэг нь бол дунджаас доогор гүцэтгэлтэй гэсэн үг болж тарах юм шүү. За гих мэтлэнгээр энэ conditional formatting-ийг ашиглаад за энэ дундаас жишээлбэл хамгийн өндөр гүцэтгэлтэй 10-ыг ялгая гэх юм бол за ганц ч 10 ч биш л дээ зүгээр 5 ингээд тоонууд байна өгч болно 15 ч үү. За тэгэнгүүт нэмэгдээд ингээд орвч хамгийн өндөр гүцэтгэл явагдаад ингээд шаардлагатай гэх юм. За энэ юун дээр icon set дээр бол яг тэт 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 гэж өгөхөд нөгөө томьёо бичих шаардлагатай болчих жив тэ. За ингээд edit rule руугаа ороод ирэхээр 25 50 75 гэсэн утгууд дарагдчих. Тэгээд дөрөв өнгөөр бас харуулж болчих. За энэ өнгөнүүдийг бас сонгох боломжтой. Байсан шиг санагдах юм уу юм шиг байна. За зөвхөн айкнуудыг сонгох боломжтой. За ингээд өнгөний дарааллуудыг бол харин өөрчлөх юм байна шүү дээ. За гих мэтлэнгээр бид нар conditional formatting ашиглаад үсрэгтэн дээрээсээ шууд анхаарал татгуц утгуудыг бол шууд ялгаад харчих юм боломжтой байх нэ. За ингээд та бүхнийхээ ажилд амжилт хүсье.